Харантаа үзнэ. Яагаад шидэт харантаа үзэж байгаа вэ гэхээр би яагаад гэвэл би гарсан байгаа жилийн өмнө. За, одоо шууд эхлэлт. За. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн боллоо. За, ингээ оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулнаа. Нэр хэн билээ? Намайг Бааталбагийн Цэнгүүн гэдэг. Би Юза залууны хоёр юм ээ. Яг энэ сууж байгаа гурван хүүхэд яг штэ. Өөц сургууль. Нэг сургууль сонссон. Дараагийн хүүхэд. Би санахгүй байна Сайн жилийн. байцгаана уу, хүүхдүүд ээ. Намайг энэ Тэмүүлэнгийн Энэлэн гэдэг. Би ҮЦ сургуулийн 2 Б ангид сурдаг. За. Дараагийн хүүхэд. Сайн байцгаана уу? Намайг Нэмдаагийн Танараз гэдэг. Яа. Юу YouTuber хийж байгаа юм шиг. ҮЦ сургуулийн 2 Б ангид сурдаг. Эрдэм заасан ажилт багшаа нэг хэлчихтэй энэ хэн багшаа анги? Зөөлдөө. Оо, нэг ангийнхоо та гурав. Тэ. Оо. Нэг анги. Үүцээ сургуулийн нэг ангийн гурван хүүхэд орж иржээ. Цэнгүүн, Энэрлэн, Чагнаад оржээ. Дараагийн хүүхэд. Сайн байцгаана уу? Намайг Төгс Эрдэнэ гэдэг. Би Хобби сургууль 2 Д ангид сурдаг. Хобби сургуулийн 2 Д ангийн сурагч. Би сан сургуульд сурдаг. Сант сургуулийн агар орж иржээ. Дараагийн хүүхэд. Намайг Гэгэн гэдэг. Танай сургуулийн Туяа багшийн Бамбал анги дөрөвдөр сурдаг. Сант сургуулийн агар орж иржээ. Энэ би бүр шууд Гэгэн гэж. амар юу ч хэлэх юм. За, ингээд хэдүүлээ геометр дүрс ашиглаад ерөөсөө Дөрвөлжин дүрсээр ямар ч хэдүүлээ нэг ийм дүрс авч. Энэ зураг надад ордоо хүртэл байдаг шүү дээ. Энэ дүрсийг бол одоо хүүхэд болгоно. Ерөөсөө би за энэ чи одоо хүний нүүр байх нь ш. Малгай өгүүлчихлээ. Дандаа дүрс. Би явж явж гайгүй зурсан байгаа шүү. Тэгж байгаад нэг Хамгийн сүүлийн. гоё дүр гарч ирнэ. Хараарай. За, энэ малгайны орой юм шиг Ингээд. тийм ээ. Одоо тэнд нь зураас болох ингээд. За, Малгайны хүзүү тэгш үзэгт. Чих гурвалжаа. Хамар гурвалжаа. Ингээд дүрсээр зурсаар байгаа яах вэ? Та нар дүрсээс бүтсэн куколдын кино үздэг тийм. За, сахал бас л дүрсээ. Бүр микрофон энэ тэр Нүд тавиад дүрс. Амар 100 дүрс. Хөмсөг бас дүрс. Гурвалжин. За, ингээд хүний толгойн дүрс гараад ирж байна тийм ээ. Оо, сайхан сайхан өөр өөрийнхөө бодохдоо бас өөрийнхөө өнгийг өөртөө сонгоод байгаад гэлээ. За, толгой жижиг юм чи яг уу би том хийх нь биш. Өө, энийг бол ерөөсөө шүү дээ. Ингээд л болж байгаа. Бас дүрс. Нударга гэж бас ийм дүрс болж байгаа юм шүү дээ. Ийм том том нударга дээлтэй хүн байдгийн шүү. Бас бид шүү. Бас нөгөө үсгнүүд чи яг уу буруу арс ээл Монгол эл үсэг чи ингээд дор нь зурагдсан байж шүү дээ. За, эл үсэг маань юу болох вэ гэхлээр Монгол гутал болчихж байгаа. За, энэ та нарын бэлгэнд байгаа номонд байгаа би чадна гэдэг ийм 100 хичээлтэй ном байгаа. Тэр нь түшд үсгээр зурах арга, тоогоор зурах байсан шүү дээ надаа. дүрсээр зурах арга гэсэн хичээл байж байгаа. 100 хичээл багтсан байгаа. За, мөдхөн та нарт зураг хийж дотор нь энээс муухай зураг сайн байгаа. зураарай. За, энэ ард талын Би бүр шууд тэгэхээр бүр сүртэй болно. Малгайн бүч нь ороод ирлээ. За, Монгол дээр чи ямар байдаг вэ гэхлээр ингээд ингэсэн байдаг шүү дээ. Ингээ. Хадаазан дээр хадаас ямар байдаг вэ гэхлээр эндээ ингээд эндээ тавьчихдаг. Ийм байдаг. Тэгээд хэмжээний давхарлаад. Одоо хурдлуулчих гэж бодлоо. За, одоо Монгол сайхан хутастай хал хэрийн ийм сайхан зураг. Оо, ам нь хийчих. Ам энэ тамрын нөхөн байж болт юм ээ. Оо, ингэж ирлээ бүр. Бичлэг хүрч байгаа үстэй. Тэрнээс миний яриа ингээд сайхан зурагдсан байт. Тэгээд байгаа үстэй. Дүрсээ сайхан гаргаж байгаа хэдүүлээ сайхан байна. Хадаа торгоор хийсэн дээр байна. Энийг хийхэд бас л дүрс. Тэгээд бид нар чинь олон дүрсийг ингэж ашиглаж байгаа юм. Дараарай. Зураг зурж шүү дээ. Тэгэхээр зурагч өөрөө Эм дандаа дүрс геометр бие дүнээс. Байж та. Тэгээ бид нар Энэ давхар ирүү байж штэ. Энэ олон дүрсийг ингэж ашиглаж байгаа л яг уу. Зураг зурчиж шүү дээ. Тэгэхээр зурагчин өөрөө дандаа дүрс геометр биетүүдээс бүрддэг байх нь ээ. гэж. Би байвал яг сүүлийн Та нар томхон болоод үзнэ дээ, энэ одоо нөгөө ардын байхгүй 21 оны Сүхбаатар жинжин гэж мэднэ, тийм ээ. Эй, тэр Сүхбаатар жинжин цэргүүд ч одоо голдуухан ийм хантаад өмссөн. Чи одоо бүгд жилийн өмнө шүү дээ. Ингээд нэг үүрцсэн юм байдаг шүү дээ. Энийг үлээ. За яг ийм байгаа шүү дээ. Дөрвөлжин дүрс сорхон зураг. Буруугаа үүрцсэн гэж бодсон шүү дээ. Өө, ийм партизан гэж тэр үед нэрлэдэг байсан юм даа. Одоо энэ партизан 2 3 он гэдэг чинь тий 21 он хүртэл чинь тий. Нэр энэ бичлэгэн дээр зураг харуулах эх орны чөлөөлөх байлдаан гэж одоо Одоо нэр зураг харуулдаг билүү? Талын тал газар шууд талын Эндээс одоо зарим нэг нь байгаа, тийм ээ. Ер нь бол халх хүний энэ сайхан өмсгөл зураг ингээд бид нар дүрсээ хөтөчж байна. За одоо энэ малгай эндээс эхлээл ингээд болж. За анхны шүлэг дууг дуулах хүүхэд хэн байна? Хэн унших вэ? Өө, Төгс Эрдэнэт нэг сайхан шүлэг эхэлж Талын шуудан бол сүүдрээ бүгдээрээ ташууны сүүдэр шүлгэн төдий дүрээдэд голддог. Хээрийн сэлэний хөдөө хөдөн өндөг хоцордон хүчит хүн хэсэг нь өсүүсээ юм гэж орой тал газарт шууд зэрэг. Багш. Өө, Төгс Эрдэнэтэд баярлалаа. За ингээ малгайнаас нь эхлээд ингээл бодож шүү дээ хэдүүлээ. Тэгэл улам зураг сайхан тодроол дээрээс нь эхлээл бодоо явж байгаа. Та нар ийм малгай харсан уу? Төв шуудангийн тэнд нэг өвөө өмсөө ном зараа сууж байдаг шүү дээ, тийм ээ. Би тэнд нэг харсан шүү дээ. Аа тэгээд гоё үндэсний баяр наадмаар чинь дандаа ийм монгол хувцастай өмсдөг болсон тий. За дараагийн хүүхэд. За гэгээн. Болно шүү дээ. I have two hands, the left and the right. Hold them apart so clean and bright. Clap them softly, one, two, three. Clean little hands are good to see. Би энэ дуу зохиож Гэгээний орчуулгаа лав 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 гэдэг. Гарын тухай гардаг. За тэгээд мэддэг бол харин сайхан ямар юм ба даанч багш нар англи хэл мэдэхгүй юм чи, тийм ээ. За. Тэгэхдээ сая Дараагийн хурлуулахад Чагнаа Доржоо. 花朵，祖国的家，树林。 Ямар юм ба даанч багш нар англи хэл мэдэхгүй юм чи, тийм ээ. За. Дараагийн хүүхэд Чагнаа Доржоо. Та миний 是白云的家，树林是小鸟的家，小河是鱼儿的家，泥土是种子的家。我们是祖国的花朵，祖国就是我们的家。 Өө за баярлалаа. Юу гэж вэ Чагнаа Доржоо? 家гэдэг нь гэр гэсэн утгатай. За. За тэрний тухай. гэдэг утгатай гэж шүү. Чийжлээд. За гоё шүлэг уншсан Чагнаа Доржидоо баярлалаа. Ингээл яваад идэв. Хэл үзэхээр их мундаг байдаг юм биш үү, тийм ээ. Нэгдүгээр ангидаа юугаа сайн үзчихэл монгол хэлээ сайн үзчихэл дараад хэлээ. Алгуур гэж монгол хэлээ гэхдээ сайн сайн тийм ээ. Би. За чи агар. Харандаа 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 хорцор хорцор хамаг би энэ барцаар барцаар бүсэг тоо минь бичээсээр бичээсээр үзсэн харсан минь зуруулсаар зуруулсаар хөөрхий нэрийн биеэ дуусгалаа, надад бүхнээ зориулаа, эрдэм сурахад туслалаа, эрэлхэг чамдаа баярлалаа. За чамд ч гэсэн сайхан шүлэг уншсан баярлалаа. За одоо ингээд нүүр нь нөгөө бас сахалт болоод ингээ хөдөл 国就是我们的家。 Яа гурав сурагч вэ? За баярлалаа. Орчуул даа. Гэр яаж Үүс бол тэнгэрийн гэр. Үүс бол шувуу бол ой модын гэр. Хэцүү сургууль. Гол бол бидний чанга. За Түм түм тэр мэднэ шүү дээ. Зараа. За гэгээн нэг баясгал. Хорон дөрөвтэй холоо дээрээ тэгээд тэр юу вэ? Аа өнөөдөр ч харин гайгүй юу нэ. Энэ л Гэдэс нь цагаан гэдэс нь ногоон тэр юу вэ? Гэдэс нь цагаан. Гэдэс нь ногоон тэр юу вэ? Царцаа. Сонгон. Өшөө асгатал хүүхдээ. Хөнжил гэхэд наад өрөө, хөгжил гэхэд захгүй. Та хүүхэд байна уу? За буугаад өгчээ. Юу юм? Үүл. Үүл. Амархан байсан байсан биш үү? Цэнгүү ер нь ямар мэргэжилтэй болох юм том болоод? Эмч. Эмч. Би зураг хэлсэн дөхүү. Би цагдаа нар болон мундаг эмч болно. Энэрэлийн ямар мэргэжилтэй болно? Тэр би зураг гэж санаж. За Чагнаадорж ямар мэргэжилтэй болох? Бүх зүйлийг чаддаг хүн. Оо зүйтэй. Доктор. Бас болно шүү дээ. Ерөөс бүх юмыг чаддаг тийм ээ. Төгс Эрдэнэ ямар Би ганц Би тоглоод профессор юм байна. Оо, эрдэмтэн. Профессор. Доктор профессор. За Агаар ямар мэргэжилтэй болох? Зураач. Зураач болно. Энэ эмэгтэй яг зураач байж ямар чадна. мэргэжилтэй болох юм? Зураач. Зураач. Аа? Нэг жил сарч. Ястай гоё мэргэжил сонгоно да. За. Цаашаа үргэлжлүүлээд. За Улбар шар хантаазтай хэлээ. Та нар бол одоо яг вэ өөрсдөө сонгуул. Сайн байцгаана уу? Хүүхдийн номын зураач Монгол улсын соёлын гарын цувралтай Бат-Эрдэнэ багшийн шинэ Яасан зэрэг. ТV5 телевизээр өдөр бүр 17 цаг 40 минутаас гарч байна. Тоогоор, үсгээр, дүрсээр зурах сонирхолтой хэлбэр бас бүтээлч аргад суралцах юм шүү хүүхдүүд ээ. Мөн зургийн хичээлүүдийг нөхөж үзэхийг хүсвэл манай шидэт гарандаа TV YouTube сувгаар зочлоорой. Subscribe. Яг одоо энэ YouTube дээр доор нь бичиж байгаа бол яг одоо Агаар бил гэж бич. Тэгээ яг хажууд нь subscribe-ын ч дар. Дарахаа мартав аа. За багш нэг онцлог даалгавч та нар бууж өгөөрэй. Бууж өгөндөө хариул. Намас намас явдалтай надчин шар дээлтэй тэр юу вэ? Чи ёстой мэдээгүй тхүү. Намас намас явдалтай надчин шар Чи үнэг гэж хэлсэн нэ. Тэр юу вэ? За зальтай гэсэн чи даачлаа шүү. Тэрийг нь хэлдэггүй байж. За ингээ сайхан зураач хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцуулнаа. За энэ дотор чи одоо ерөөсөө багш байна, эмч байна, бүх юмыг чаддаг хүн байна. Доктор, профессор сууж байна. За ингээд хамгийн эхний хүүхэд авьяаслаг зураач Цэнгүүн өөцөө сургуулийн сурагч. За Цэнгүүний зураг ингээ гараад ирж байна. Одоо цаа талд үйл явдлыг хийн. Ёстой хөөрхөн дүрсээр Би гэхдээ ямаага муугаа зурчлоо. Ямаа юу байлаа тоо. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Энэрлэн. Ингээс Эй хөөрхий. Энэ зургуудаараа куклтэй хийж болохоор юм биш тийм ээ. Баримлаар баривал бүр гоё. Зургийг гаргачаад дараа нь баримлаар барьдаг шүү дээ. Тэгээд одоо ингэ хэлсэн. За ингээд хөөрхөн Тэгэхээр одоо дүртэй дэм зогсож одоо та энийг сонсоод авч. Куклтэйний чадчих. За өнгийн баримлууд байдаг шүү дээ. Тэрүүгээр хийчих. Энэрлэнд амжилт хүсье. Би муухай зарсан байхаа. Дараагийн зураач авьяаслаг зураач хүүхэд Чагнаад орж яваа. За Чагнаад орж ийм өөрхөө ёстой. Энэ үлгэрийн хөөрхөн боддоггүй бороо өвгөн гээд ингээд өвгөн гаргаад ирвэл их гоё үлгэр болох юм. Нэр баримлын шиврээр хийсэн бараг харагдаж байгаа байж. За Чагнаад орж амжилт хүсье. Баярлалаа. Цаа талд нь нөгөө үйл явдлын сайн харагдаа. Үлгэртэй холбож болно. За дараагийн авьяаслаг зураач Төгс Эрдэнийхээ зургийг үзнэ. За Төгс Эрдэнэ гоё болсон. За ёстой л нэг сайхан энэ чи харин ёстой. Тэр ингээд бид тэр бор харж байгаа. Сайхан адууч. байж энийг зогсоогоод бай. Би энэ бороо нэг зурж исэн байхгүй юу? Ямар зурж исэн яалаа. Манай багш хичээл гэлээ. Энийг чи баримлаар бариарай за юу. Толгойг нь дөрвөлжин шоо дөрвөлжин орон зайтай бариар тийм ээ. Энэ их гоё болно. Тэгээд балгыг нь дуугүй тойруулж игээд ингэж бүтээлээ багштай ирүүлээрэй за юу. Та нар шинэ дүр гаргаж шít. Төгс Эрдэнэт амжилт хүсье. Дараагийн авьяас хүүхэд Агаар. За Агарыг бас их гоё. Тэгээд цаад талд нь үйл явдал хослуулж байгаа тэр морийг хийж байгаа юм уу юу хийж нисдэг бор морийг хийж байгаа болтой юм тийм ээ. За ёстой гоё. За Агарт амжилт хүсье. Дараагийн авьяаслаг хүүхэд Гэгээн зураг авч илээрэй. Би ямаа За Гэгээний зураг гоё. Тэр Монгол. За та Чи нар юу зураад байгаа юм бэ? Зургаа ингээ өөртөө Хоёр тийш салцсан юм бэ? Ай за. Энэ хүүхэд зурсан шүү. За манай телевиз Нэвтрүүлэгт оролцох дугаар энд байна. Яг одоо хүүхдүүд ч гэсэн сайхан зураг зурж байгаа. Та нартаа ч гэсэн амжилт хүсье. Гэгээнд амжилт хүсье. За ингээд авьяаслаг хүүхдүүддээ мундаг залууддаа бэлгийг гарч байна. Аа шавнартаа одоо. За бэлэг. Чи чадна. За ингээд бэлгээ авлаа. Цагаан сар болж байгаа юм шиг санагдав. Оо баярлалаа. За өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баярлалаа. Манай бичлэг дууслаа. Яг одоо баяртай..